Зохиолч П.Алтантуул. Миний эдэлснийг чийч бас. 3-р хэсэг. Түүнийг харсан Бендрия дуурах гээд дуурч чадлагүй хийл нүдэн бүлтгэнэн аман ангал захажээ. Харин гэрэлмагийн сүнс дүүгээр даажгнах мэт урд дур хойгоор нь бүжиглэх хатл эргэлдэж байснаа уурших мэт алга болов. Ийм үзэгдэл өдөр бүр давтагдах болж, давтагдах тоолон Бендрия айн чичрэн. Дээрэс нь хүдрийн айсцам огчим өөрчлөгдөн юмлуул архивууж согтуу ирэх ба, тэхмүртэн эхнэрээсэн хэрүүлүүдэн заримдан бүр алгадаа давдаг болов. Аргаан барсан Бендрия өдөр бүр гандан орж, аль сайн гэсэн лам бүү авчран хүдрийг байхгүй засал хийлгэж сүнс хөөлгөн. Тэх тусам гэрэлмагийн сүнс улам хүчрхэгжин бейжиж байлаа. Хүдр арх уухгүй, эрүүлүүдийн чухмал хүн шиг байж, урдын адил тэр хоёр инээж хөхрөн хүүгэн өхөрдөн жаргалтай байна. Гэвч маргааш нь эсвэл нөгөөдөр нь арх уужрээд л агсам тавьж зодож нүдэн. Хүм бус араатны авир гаргана. Энэ бүхэн гэрэлмагийн эдэлсэн зовлон гэдгийг Бендрия сайн мэдж байлаа. Одоо хүдрийн ааш шиг засахын тулд түүнийг ховсоос гаргах ганц л арга Бендриад үлдсэн байлаа. Хүдэр ухаантай хүн арай надаас салчихгүй байлгүй. Тэгээд ч хайртай гэрэл маань одоо байхгүй. Бас би хүүгэн төрүүлсэн хэмээн бодсоор ээжийнхэн хийж өгсөн бодолтойг ойлон байж задлав. Ийм хүү хүдрэт хийсэн домын хүч суларч тэрвээр амьдралыг өөрийн нүдээр харах болвоо. Нэг л өглөө унтаад сэрэхтэн хүдэр хажуудаа нойрсох Бендрияг хараад ихэд гайхав. Хайрт гэрэл маань хайчсан болоод Бендрия түүний оронд түүнтэй цуг унтаж байдаг билээ. Гэтэл нүднийх нь үзүүрт хүүхдийн орон дээр нярай хүүхэд. Тэрбэр зүүдлээ сэрсэн мэт ухаан бодол нь бүрэг бараг байх тул ихэд гайхав. Тийм ээ, тэр зүүдлж байсан. Гэрэлмаагаан зодож байна гэж зүүдэлсэн. Хайртайхан нь хайшаан чим алга болчихсон. Тэгээд Бендриятаа суусан. Бендрия түүнд хүүхэд төрүүлж өгсөн. Гэтэл энэ бүхэн зүүд биш байсан юм гэж үү? Эсвэл би одоо хүртэл зүүдлээд байна уу гэж өөртөө хэлсэн хүдэр өөрийгөө чимхтэл өвдөж байлаа. Тэрбэр гайхахын ихээр гайхав. Гэрэлмаа хаашаа явсан? Бендриятаа хэзээ учир ургуулж хэдийд нь гэрэлсэн? Тэд хэзээ хүүхэдтэй болсон гэд түүнд мэдэх юм юу ч байсангүй. Баахан хэвтэж байснаа гэнэтхэн зүүгээр хатгуулах мэт үсрэн болсон тэрбэр гал тогооны өрөөнд гүйж орон гурилын элдвэр аваад өөрийгөө хүчтэй цохиж орхив. Өвдөж байна. Хан мөргөж үзлээ. Толгойн тэсхийн аргагүй аимшигтай өвдөж байв. Нөхрийгөө гэнэтхэн ухсхийн босход ихэд сочин сэрсэн Бендрия түүнийг өөрийнхөө инхүү зодхыг үзээд гайхсандаа нүдэн томруулан харж байлаа. Сони юм да. Ховсоос гарахтаа ховсд байсан амьдралаа бараг мэдхгүй гэж ээж хэлж байсан арай галзуурчгаж байгаа юм биш үү гадаа? Гэж бодсон Бендрия гэнт бодлоосон аимсан хашгирав. Бендриягийн аимсан орилох дуунаар ихэд сочсон хүдэр сочсондоо ухсхийн хаалга мөргөн унаад толгоогоо хагалж халаа. Тэрнийг нь харсан Бендрия айж уйлахад ихэд санаан зовсон хүдэр түүнийг аргадж чимээгвэ. Чамаг уйлахаар хүүхдэн сэрчгэн штэ битгий үйл гэлээ. Тэрбэр Бендрияг миний хайр гэж хэлэх гээд хэлж чадсангүй. Гэрэлмаа дэндүү хайртай болохоор энэ үг хоолойг нь давахгүй байлаа. Гэсэн ч өөртөө дэндүү адилхан хөөрхөн хүүгэн төрүүлээд өгчихсэн байгаа эмэгтэйг гомдоо чадахгүй гэдгээр сайн мэдэж байлаа. Тийм ээ, хүн дэндүү хөөрхөн инхрийнхэн бүр хараа танашгүй агаад амьдралынх нь ганц баяр баясгалан байлаа. Чи өөрөө өөрийгөө зодоод байгаа биз дээ? Тэгээд би чамайг галзуурчих гэж бодлоо. Үгүй дээ, би зүгээр л муухай зүйл зүүдлээд тэгээд өөрийгөө сэрсэн эсгэн шалгах гээд л. Тэнийг амтан гэхэд тэр хоёр хөвгөлтөө инээлдэв. Бендрия хүдрийн толгойг боож өгөөд хоёул сууж цайлаад хүдэр ажилдаан явлаа. Бендрия жаргалтай байлаа. Ховсын хүчээр хүдрийг өөртөө барьж байсан ч тэрбээр түнд дурлжих чээ гэж бодохоор л баяр баясгалан цаанаасаа л оргилон ундарч байлаа. Одоо хүдэр дахиад арх уухгүй, намайг дахиж зовоохгүй. Би түнд хайртай, тэр надад ч гэсэн хайртай болсон. Бид жаргалтай амьдрна гэж бодохоор л өөрөө ирэхгүй баярлаж байв. Харин хүдэр ажилдаа явах замын турш өөр тохиолдоод байгаа амьдралын онцгоо тайлах гэж чадсангүй. Хүдрийг явсны дараахан гэнэт хэнийг нь дуудаад багш шиг болоход гайхсан Бендрия чимээчгэн хэсэг суулаа. Нэг тийм гэгэлгэн бүүвэн дуу
хүүхдийн өрөөнөөс гарах шиг болоход толготой үс нь босох шиг болсон тэрбээр сэм сэмхэн гişгэлэн орвол хүүн сэрүүн байхаагаад хэнийгэн хажууданд байгаа аятай аан уун хэмээн хэвтэх ажээ. Элдв юм харагдаагүйд зориг орсон тэрбээр гүйн очиж хүүгэн аваад ингэртэн тэмрэн гарахаар эрэхтэл. Бендриа, чамд алдсан бүхнээ би эргүүлж авна. Гих гэрэлмагийн дуу тодоос тод гарав. Хөдөр ажил дээрийн ирээд бодол болон суулаа. Түүний ой ухаан сарниж арилсан мэт ховын амьдралынхан чухал үйл явдлууд ой тоонд нь огт орж ирэхгүй байсан тэрбээр ихэд гайхаж байлаа. Тэгсэн хэрн ажил төрөл нийгмийн харилцаа нь хэвээрээ урдын адил нэгэн хэмнэлээр өргөжилж байсан тэрбээр өөрийгөө алцгеймерийн өвчин тусчихжээ гэж дүгэлтэнд хүрлээ. Хүдэр арх хууч тасарч унаа сэрэгтэн бүхнийг сандаггүй шиг яг тийм байдалд орчихсан байлаа. Хэдэн сарын өмнө этгэлт ганц туслах нь ажлаасан халагдаад гадагшаа явчихсан тул тэрбээр ихэд ганцаардав. Ямартай ч мэргэжлийн эмчд үзүүлэхээр цаг авсан тэрбээр гэрэлмаг хайхаар ганцдаг найз руу залгсан боловч бүгд мэдхгүй байлаа. Шүн дундын алдад хүүхэд ойлгоход авахаар очисан Бендриа нүдэндээ ч итгэсэнгүй. Жаахан хүн хэн нэгний хөхийг ихэд амтрахан хөхөх мэт аман бумбалдсан бувр буврхийн хөдлөх хагаад бүр их сүүтэй нэм эдж байгаа айтай гудгудхийн залгилах ажээ. Хамаг хөлсөн асгаран хөлн хөдлөхөн болсон Бендриа дэмэл харж зогсохоос өөр аргагүй байлаа. Дараа нь хүүг хэнэгэн ихэд өхөөрдөн тоглох мэт хүү хот хотхийн инээж гаа гууг хэн шулганах ажээ. Өнөөх гих айдас хамаг биеиг нь баглан усан хулаг нь болтлон хөлөрсөн Бендриа арайхийн биеэн эзэмдэж чичирч салгалсан гараар хүүг аваад орондоо оров. Хүдэр хажууд нь сэрг шинжгүй жигдхэн хурхэрэн унтна. Бушуухан өглөө болоосой. Ээж дээр л очий. Ээжд үннийг хэлчихгүй. Ээж л намайг энэ хүүхнээс салгаж чадах байх гэж бодсон Бендриа өглөө болохыг хүлээн дуг хийлгүй байсаар үүр цайлгав. Өглөөч болж өглөөний цай бэлдэн хүдрийг сэрээсэн Бендриа түүнийг цайлж дуусхийг хүлээд сууснаан хөдөө явах талаараа нь дуулахад хүдэр. Миний найз хэд хоногтой хүлээж байх юм уу? Найз нь өнөөдөр эмчд үзүүлэх цаг авчихсан. Хоёулаа цуг явъя. Ойрд бүр толгой өвдөд нэг л биш байна. Тэгэд ч ойрд гуруулан гадуур гарсангүй. Цаг гарч сайхан байна. Гадуур жаал цугаал хилдэ. Гэхэд Бендриа үгүй гэж чадсангүй. Мэргэжлийн эмчд үзүүлж хэд хэдэн шинжилгээ өгсөн хүдэр бэнд нь огт өөрчлөлтгүй эрүүл байна гэсэн хариу сонсоод ихэд гайхав. Тэрбээр хувийн амьдралынхаа бараг 2 жилиг санахгүй байгаа шүү дээ. Өдөр хоног өнгөрөх тусам хүдрийн гэрэлмаг санаж мөрөөсөх нь улам ихсэж зарим үед гэртэн байж Бендриаг харна гэхээс дургүй хөрөх болов. Гэвч бүхнээс илүү зүрх сэтгэлийн булаасан хүүгэн санахын ирэхээр ажлаан тараатал гэрлүүгээ явна. Сар өдрүүд урсан өнгөрсөөрл. Бендриаг хөдөө ээж рүүгээ явна гэхэд нь удахгүй гуруулаа хамт явъя, хүүгэн ч агаар салхинд гаргая. Далимар нь хадам ээжтэйгэн танилцаж хүүгэн эмээд нь харуулъя гэд болиулсан ч түүнд хөдөө явах зав гарахгүй л байлаа. Энэ хугацаанд Бендриа ёстой л өөрөнгө хийсэн үйлийн өөрөө эдлэх гэдэг нь болж байв. Учир нь гэрэлмагийн сүнс шүн гэлтгүй өдрийн цагаарч харагдан түүнийг үхтлэн айлгана. Өөрийн таван жингээр хүнжлийн татхад цочин сэрээд харвал гэрэлмаа хөлдөнд суучсан үсэн самнам дуудуулж суун. Иймэрхүү явдал дамжирсаар Бендриа шүн чунтаж чадахгүй нойр хоолноос гарв. Дээрээс нь хүдэр бүхнийг мэдчихвэй гэх айдас болгоомжлол түүнийг улам бүр айлгана. Хэдий хайртай нөхөр хөөрхөн хүн хамт байвч хүдэр сүүлийн үе түүнтэй нэг л хайхрамжгүй харьцах болжээ. Ээждэрийн очиж ядаж үзэгдээд байгаа зүйлийг харгалуулмаар байвч хүдэр хамт явна гэсэн тул түүнийг хүлээсээр сүүлдэн бүр ухаан санаа нь үй үй орж гарах болов. Хүдэр гэрэлмаг хайсаар бүр арга нь мухардаж байхдаа гадаад явсан туслахтайгаа мессенжерээр холбогдож чадлаа. Тэрбээр гэрэлмаг хамгийн сүүлд эмлэгт хүргэж өгсөн гэрэлмаа жирэмсэн байсан дүүнэс хойш уулзаагүй тухайгаан хэлж Бендриагаас сайн асуу гэж бичсэн байлаа. Тэр өрөөтөн хоол идэж суусан хүдэр Бендриагаас эвтэхнэр тэр тухай асуув. Хөөрхөн хүүгэн төрүүлж өгсөн эмэгтэйг тэр бас гомдоохыг хүсэхгүй байлаа. Харин Бендриа түүнд тийм ээ гэрэлмаа жирэмсэн болсон үнэн гэхдээ өөр хүнээс хүүхэдтэй болсон гэсэн
Тэгээд намайг чамайг хайрлж яваарай гэд ойлж ойлж л явсан. Тэр хүүхдийн хэсэгтээ Америк явна гэж байсан шүү дээ. Би чамд хайртай. Хайртай болохоор л энэ бүхнийг чамд хэлээгүй. Гэхдээ тэр үед чи өөрөө над дээр ирчихсэн байсан шүү дээ. Гэд үйлхэд хүдэрт үнэндэн хэлэх үг олдсонгүй. Хүүгийнхэн нэг насны төрсөн өдөр болж тэд ойр дотныхон өрн эхэд хөлтөө тэмдэглэв. Хөтөгс хүтрийн аав мөн Бендриагийн ээж өргөдөн иржээ. Оройхон зочид тарсны дараа аав ээжийн гэртэн авчирсан хүдэр Бендриа нар хүүгийн эмээ өвөтийн үлдээгээд гадагшан гарлаа. Хүү өвөөдөөн эхэд дуртай очин эрхлэн нялхамсахч эмээгийн ойртохоор царайгаан хөхрүүлэн чарлан уйлах ажээ. Хүү харсан өвөө нь сони юм да. Аж хүү минь миний бэр охин гэрлэмата ямар айдлах юм бэ? Хэмээн бодож байхад энд нэг л зүйл болохгүй байгааг будавгай тааварлалцуулаа. Дамрангуй ач хүүгийн өхөрдөн эрхэлүүлж суухтан ач нь Бендриата биш, гэрлэмата илүү айдлахан байгаад гайхаж байв. Ялангуяа ганганаж гонгорн ярихтан юм уу энэхтэн хоёр хазар нь хонхойгоод нүдэн тув дугарыг болж толгоогоон гэдийлэгдэг нь туйлын айдлахан байлаа. Гэрлэма охин минь яг ингэж инээдэгсэн сони юм да. Уг нь хүүхэд хаа хамаагүй гэрлэмааг биш, төрсөн ихийг аль дуураймаар юм. Ингэхэд энэ хүдэр золиг арай эхнэрэн зовоогоод байдгийн биш үү гадаа? Овоо сэргэлэн цовоо охин байсансан одоо бүр сүр сүлдгүй амтын шиг унжигаад турж эцэд нүднээс гарсан амтан болж. Бээч гэж бэ, хөгшин зөнөг аж хөгмөн төрүүлж өгсөн хүнийг муухай ашиж загнаад. Ингэхэд хөөх юм уу гэрлэм охин минь хаан явдгийн болдоо? Уг нь нэгэн дэрсник охиныхон сургыг гаргаад уулзчихаад явхсан. Энэ охинч тэгээд бас их айхтар хүүхд болтой. Хүү бид хоёрыг хоёуланг нь огт үлдээхгүй байнгал ирээд наалдчих юм. Яалтаач билээ. Уг нь хүүдэгэн хэд гурван үг амин жилан сольж охиныхон сургыг гаргаад буцвал аштай юу? Гэгчлэн бод суусан гэнэт нэгийг сана бололтой ухсах юм босов. Гэрлмагийн зүүн чихний ард зүүний сүвгч шиг жижигхэн нүх байдагсан. Арай энэ хүүхдэд гэж бодсон дамирангуй шалгаж үзэхэр ухсхийсэн нь тэр байлаа. Ач хүүгийн тэмэр чам нь жихнийх нь арыг харвал зүүний сүвгч шиг жижигхэн нүх үл ялэг дурааж байхан тэр. Арай үгүй байлгүй дээ. Охин минь насварж хаад хүдэрт эргээ төрсөн биш үү гадаа? Хэмээн ганцаар ярьсан өвгөн хүүгээсэн гэрлмаг асуухаар санаа шулуудав. Өвгнийг ийм мөнгөнж байхад яг ардан зогссон гэрлмагийн сүнс өөрийгөө мэдрүүлэх гэж хичнээн хичээсэн ч сайхан сэтгэлтэй өвгөнд даанч харагдаж мэдрэгдсэнгүй. Амьд ахуйд нь өөрийн үршигэн хайрлаж инкрилдэг байсан хадам аавдаан бүхнийг хэлхийг хүссэн ч Бендриад харагдаж мэдрэгдэг шиг түүнд нөлөөлж чадахгүй байлаа. Гэнэтхэн өвгний араас хүйтэн салхи хүлээгч шиг жиндээд явчихад өвгөн эргэж харснаа цон хаалттай байсанд жаахан чихүүцсэн буудан дочид суув. Охиныхон хүн бусын үйлдэлийг гэрт нь ирээд шууд л ойлгосон будгаа, харин ухаангүй тэнэг үйлдэл хийсэн охиноон тийм зүйл хийхэд нь тусалсан өөрийнхөө ч зүхэж суулаа. Зовсон бүсгүйн амьрлаагүй сүнс үрдэн хоргодон чадал муутай лам бүү нарын хүчээр бейжин хүчрэгэгдсэнийг ч сайн мэдж байв. Ямартай ч хөөрхөн сүнсийг өргөж амьрлуулахгүй бол энэ айл бүхэлдээ сүрхийг гадарлаж суулаа. Гэвч би одоо дийлэх болов уу гэх эргэлзээ төрнө. Дамрангуйг тойрон эргэлдэх гэрлмагийн сүнсийг харсан Бендриа нөхөр хадам аав хоёроо мэдчихгүй гэхтэн ясан хавталсан дэв давхийн. Охиныхоо байдлыг харсан ихэн дагаж өмөлдсөн. Дамран харин бэр охиноо өгсөн байхгүй гэхээс өрн өмөрч байх тул хүдэр дуугүй дүнсих ааваасан айнь. Ийм учраан олцоогүй дөрвөн хүн ширээний дөрвөн талд сууж хоололсон болоод өдрийн ачаалдан ядарсан нэрийдлэр унтахаар тус тусын оронд орцхолоо. Хадам аавдаан бүхнийг хэлж мэдрүүлэхийг хүссэн гэрлмагийн сүнс шүнжин өвгнийг тойрон эргэлдэж дамрангуй эхэд тавгүй шөнийг өнгөрөөлөө. Гэвч ямар учиртай тавгүй өрхэд байгаагаан төдийлэн сайн мэдсэнгүй. Ямартайч энэ айл нэг л биш байгаа гадарлан хүүгээ нутгийнхан хувилгаан лам дээр дагуулан очихоор шийдэв. Нутагтан ганц хувилгаан гэгдэх молом лам чухамдан хүүг нь тогтоож хүн болгож өгсөн ачтан билээ. Шүнжин тавгүйд чонсон дамрангуй үүр дөнгөж гэгэрвүү үгүй юу эртлэн босож хүүгээн сарэн
Миний хүү аавыгаа хүргэж өг. Гэсэнд өчигдөр өдрөхөл хүүгэндэн хэд хонноо аж хүүтэйгэн байна гэж байсан аавыгаа гэнтхэн ийм шийдвэр гаргахад хүүдэр баггүй гайхсан ч амралтын өдрүү таарсан тул хүргэж өгөхөөр болов. Бендрия цуг явъя гэсэн ч хүүтэйгэ амжилан ярьж бас хувилгаан багштан дагуулж очихыг зорьсон дамрангуй. Ээж нь хөдөөнөөс ирчгээд байхад ээжтэйгэ антай хэд хоноо. Хүдэр юу утав хоёр хоноо дол ирнэ. Харин аж хүүгэн би авааж явъя. Та хоёр залуулс байна. Хэд хоног сайхан амраадав. Хөдөө агаард хүүж сайхан божигоо дэрнэ. Та нар яах машин тэрэгтэй улс хүүгэн санаад байвал давхаад очоод авчих нь биз. Тэгэж хот ирсэн хүн байна даа. Ээжигэн дагуулаад дэлгүр хоршоогоор яв. Кино ши үз. Гэсээр үлдээв. Энэ нь ч Бендриад ашигтай байсан тул үлдэхэр шийдлээ. Аав хүү ач хурвыг явсны дараа Бендрия ээжтэн уйлж хайлан үнэн ярьсан тул будгаа бүр хямарч гүйцэв. Иш ахын минь ийм ч юм хийх гэж дээ. Би чамаг арайч тийм хүн бусын зүйл хийнэ гэж бодсонгүй. Хөөрхий гэмгүй охиныг яах гэж хороогов. Одоо тэгээд өөрийгөө хар. Өөдөн шидсэн чулуу өөрийн толгой дээр гихчил болж дээ. Ээж минь намайг хөршөө. Би одоо яах юм бэ? Би ч гэсэн зовж байна шүү дээ. Гэсэн Бендрия сурхран уйлах ажээ. Жаал уйлалдаж тайвширсан ээж охин хоёр хоошод яхаа ярицхан ямартай ч хөөрхий гэрэлмагийн сүнсийг амрилуулахар болсон ч будгаа дийлч чадна гэдэгтээ нэг л этгэлгүй байлаа. Хэрв сүнсийг хөөж амрилуулж чадахгүй бол өөрөө ч үхэж мэдэхэр байв. Цагаан сүгэн асгаруулан байж үрдэн хоргоцсон эхийн сүнс илүү хүчтэй байлаа. Гэвч энэ тухайн охиндон хэлсэнгүй. Охин тэтэргүй зовж байлаа. Үдшийн бүрэнхээ нөмөрхийг хүлээж байсан ээж охин хоёр бүрий болонгууд сүнс хөөх ажилдаан оров. Том цагаан саван дус хийж тавиад, долоон хар иштэй хутаг, долоон ширхэг сүйжний хоосон яс, долоон ямааны гавлын яс, дуу сайн гаргах долоон хоосон шил, арх, сүү, шар тус зэргийг бэлдэж тавиад, хоёр биетэн хар хувц сүмсхэн ласан тойруулан, голдон суулган нүүрнийхэн урдуур хар гэвлүүртэй малгай өмсөөд, дом хийж суух будвааг хажуугаас нь харсан хүн айж цочирт хор байлаа. Том харууд хажуудаан тавиад, дом засал хийж суусан будваа, савтай усандаа долоон хар хутгаан үзүүрийг нь доош харуулан дүрхэд ус улаарсаар цусан улаан өнгөтэй болов. Дараа нь долоон гавлын ясаан нүднийх нь ухрахаагаар улаан нойлын утас оруулан холбож, устай саван тойруулан тавиад, хооронд нь улаан утсаар холбосон сүүжний ясаан уутандаа эхний хэсгийг нь хийгээд цувруулан явуулсаар гавлын ястайхан холбов. Тэгээд долоон хоосон шилийн мөн л улаан утсаар холбон хангар жингэрхэн дугаргаж, дом шившлэгхийн төмөр саманд бяцхан галасаан арх шард осоор хөгжөөн байтал гэнэт хангар жингэр дугарч байсан шилнүүд хүнд чулуугаар шидэж угаайтай бяц бяц үсрэн хагарлаа. Дараа нь сүүжний яс холбосон улаан утас тас тас үсрэн эмэгтэй хүний жингэнтэл энийг сонсогдоод удалгүй замхарав. Гурав дугаар хэсэг төгсөв.